Los papachets. Мама сирите. Магаро юу их чаа? Хаа харахчи? Харахтер тоглож байгаа мó? Ой, гоёй. Оо, тийм үү? Намуу наа явчаа. Чаа. Баан дээр суух. Оо, баан дээр суух. Чи бас дахиад баан дээр суух мó? Тэргэл юунд дээр суух вэ? Аа, би юунд дээр суух вэ? Би яаж байгаа юм даа? За, шидэг байгаа мó? Би намжаад ингэж ах гагаад. Ансе ам дээр үү? Ямар мама вэ? Хин бэ? Хин бэ? Хин бэ? Тэргэлээ хин бэ? Таньдаг юм байна уу? Өдөгрийн баатар гэнэ үү? Бини бүх бэ? За явъя тэгвэл. Бини бүх бэ штэ. За гүгэд очиорой таа. Очоо хайгч. За очоо хайгч. Тэргэлээ чинь гүцсэн шүү. Ачаа таар гар ирж үзэхгүй юм уу? Гар ирж. Чи ачаад үзтээ ямар вэ? Ой таглаан байна уу? Ямар таглаан байна? Мэддэг таглаанууд байна уу? А? Оо супер хиро юм уу? Өөр мэддэг таглаанууд байна уу та хоёрын? Оо бабу үйдээ! Хэд үү тогой бабус гэдэг юм авхо? Ийм юм авхо? Тихо. Гэ тихо. За тэг эдэнчээ байна үзье. Хаан үнд юм бабус? Иймэс нав, энэ намар ахгүй, энэс нав. Тихо. Ти наатлас чаав, за тэгээ. Энэ ямар үнтэй? Охо, бишээ. За, нэг нэгийг авч. За. Уу, ямарыг бабулсай, тээ. Эмэр гэж тээ. Танаш ришгэ. Эмэр гой бабус ингэ яваад гэсэн. Оо ямар гоё юм бэ те. Аа намрагийнх зөндөө гараад ирсэн. Зөндөө бабус гараад байна шүү дээ. Бай бабусад болж штэ. Йоо, ямар гоё юм бэ те. За тэгээ. Энэ талаас нь гарахгүй мэн те. Ha ha ha.
Яса. Би бабу кап. Бабу снахгүй нэ дуусцсан баг та. Сайн амиг ин талсна. Тэгсэ. Чи өөр бабу сан асгаад биш чигээ тэгшин барих хэрэгтэй байхгүй юу? Аа тэгээд за. Аа тэгшин барих хэрэгтэй байхгүй. Тэгэхээр гарч байгаа юм тэгсэ. Тэ тэгшин барих таар гарч ийн тэ. Оо ямар их бабу вэ? Би шатаг байна. Чи тэгшин барь. Аа, тэгшин барьж байгаа тийм. Чи салхины уруу хар. Иш хар. За. Аа, тийм. Аа, тийм. Бабу. За, намын нэг их гарч ийн. Ямар их гарч ийн тэ. Кири бабу. Хайрх нэр. За, дахиад тэгшин бариарай. Зөндөө гараад ирсэн тий. Ой, тоолын зэрэг. Аа, байна. Ноо бабуса баярлалаа тий. Ямар мундаг юм бэ? Тэрэглээ эрэхээ болчих. Наа чи намаа ингэ зүгээр ингэ гоё ирэлдэг байхгүй юу? Айтсан уу? Үгүй тодра зүгээр өч тө чи хаардаа. Бабуса ийцэн л явчих. Албар сэксрээд өгд юм байна те. Оо ингэ бодо юм уу? Оо. Тэгээд тоож гоороо яваад. Аа. Баян бэ. Бахаа сэксэрч дээ шүү дээ. Тэрэглээ. Тэрэглээ. Хай. Тэр биш гүнж олцсон. Тэрэглээ. Тэрэгэл надад энэ нэн гарч ирж байна энэ хараа. Ээ.
За, бүмгөө шидэрэ минийх оо. Аа, гүрч оотер машин дээр шидэрэ. Чава барлаханд аяла. Finally, одоо тэргэл тоглоно дээ. Тэргэлээ. Одоо чи тоглоно дээ. Юу нэр суугаж байгаа юм бэ? Динозавр дээр тэр нь айлээ. Тийшгээ яваад байгаа юм уу? Чиний матрац юу даагийн бар битээ юм шүү дээ. Тэгээд бас давалгаа дүнгүүр. Давалгаан дээр ээ. Матрац шиг бар бик харай. Аа, даг бар битээ юм шүү дээ. Ата дэрсэн үү? Ата! Зоо явъя! Намаа намаа хэнийг аваа?